Хайртай хандан төрсөн өдрийн баярын мэндийг оройтсон ч гэсэн уламжлан хүргэе гэж бахархал хань баасан юм да. Хань охин хоёроос нь гэсэн хүндэтгэл илгээснийг зориулан хайр залгаж байна. Байн самбар энэ сайхан орой мэндийг хүргэе. Сайхан аварж иж байна уу? Оо, сайхан уу. За, баасан юм уу? Тийм байна уу? За, танд юуны өмнө орчлон хорвоод мэндэлсэн онцгой сайхан баяр хорвоо ертөнцөд ирсэн хосгүй дүүрэн өдөр оройтсон ч гэсэн танд орчлон дэрсэн баяр төрсөн өдрийн төгс өдөр гал хадуун баярын мэндийг хүргье. Оо, баярлалаа. За, гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантай холбогдож байна. Танд мэндчилгээ ирсэн байна. Хинээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд? Оо, залгуу. За, ороод ирэхэд чин дүүрдэг шүү биднийгээр. Орчлон дуулсандаа талархдаг шүү хувь тавиланд. Одоо ч чамдаа дурлсаар л байдаг шүү хани минь. Хоосонгоос дүүрэн хүртэл хайрлсан, харахаас халамжлах хүртэл дүссэн, хатуугаас зөөлөн хүртэл уусгасан, амьдрал чамаас минь урлсан ч, аз чамайг минь орхисон ч, амьсгал сүүлийн удаадаас ртал амнаас минь гараг өгөх хувирахгүй. Би чамдан хайртай шүү. Эрхэм сайхан бахаргал ханыгаан уурлуулж гомдоож байсан бол уучлж өршөө. Хандан маш ихээр хайртай шүү гэж таны хүндэтгэл хайртайг ритэн гээгүүлэгч гэргийгээс нь мөн эрхэмсэг бахаргал аавдан энэ ертөнцийн дүүрэн бүхнийг хүсье. Хайртай шүү аава, та миний бахархал шүү гэж охиноос нь гэсэн хүндэтгэл бэлэг иржээ. Тэгээд хайртай хандаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Аавдан төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэж хань охин хоёроос нь гэсэн хүндэтгэл ирсэн байна. За, маш их баярлалаа. За, тэгээд энэл торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдсан үлдэж байна. Та хайртай иргэдээ болон хөөхөн охиндоо зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг нь мөчөд сонсъё. За, хайртай шүү. За, тэгэлгүй яах вэ? Гинтийн бэлэг байв уу? Тулгамдаа дуусагаан тулсан гой гой үгнүүд нь байхгүй болчих уу? За, тэгдэв байна. За, тэгэлгүй яах вэ? Тэгээ хайртай ханых нь, аавынх нь сэтгэлийн сайхан үгс дотроо бол ёстой нэг багтаж ядаж байгааг мэдээж ханы нүр нь ойлгож байгаа. Тэгээ нэгэн сайхан дуун цацлыг танд хүндэтгэн зориулсан байх шүү. Утсаас халгалгүйгээр та уран бүтээлээ хүлээн аван шимтэн шимтэн сонсоорой. За, баярлалаа. За. Эрхэм сайхан амьдралын бахаргал, эрхэмсэг бахаргал дэнгэрлэг жавха хандан гайртай шүү. Учир нь надад горвог дуулахаар хань минь чи өнөөдөр мэндэлжээ. Чамдан зориулж хэдэн үг холбон шүлэг болгоё бичин гэхлээр чамайг минь магтах үгс дэндүү зөөлөө дуулахгүй юм. Зөрүү торвог зөөлөө зөндөн удаан ханислаа. Зөөлөн нэр дэвсэ зүүтэндэн хүртэл нэгдлээ. Зөв буруугийн жимэр зөв сэнгэж сүлж алгалаа. Зэн сэвнгон таалцаж зөвхөн хоёулаа л амьдралаа. Хань минь чи яасан дөшигвэ хайрлан хайрлан дээдэж насан туршдан хайрлах бахаргал минь. Тааны цэцэгтэй таанда тавар нэг л өнжмөрөө тайван амгалан чинийхээ танил үнэрт хорогдмороо армаг хүсгийн хатраанда ардын дугаа дуулмаараа ариун нүхий хайранда амраг чамаагаа хайрламаараа армаг хүсгийн хатраанда ардын дугаа дуулмаараа ариун нүхий хайранда амраг чамаагаа хайрламаараа. Уйлс цэцэглэх нутагта ураа тамгалж үлдэнээрээ Хотол өнчтөх чамайгаа бусдаас илүү хайрламаараа Армаг хүлгийн хатраанда ардын дугаа дуулмаараа Ариун нүхий хайранда амраг чамайгаа хайрламаараа Армаг хүлгийн хатраанда ардын дугаа дуулмаараа Ариун нүхий хайранда амраг чамайгаа хайрламаараа. Намрын шуудын жимэр насаан зөөж хосоллоо. Нандин сайхан үрсэн орчлонд хөдөлж уйслаа. Найман зүгэн салгинаас биесээ нөмөрлөн ижилтлээ. Нар зулсан талдан айлын дайтад өгнөлөө. Хань минь чи яасан хайр вэ? Гомдол баяран хуваалцсан голоон дэвтэж амьдралаа. Голын дунд бүдэрсэн чи биесээ үрж дэмцэлээ. Гой чамнэдлэлгүй шүнэн ч хайраар гангарлаа. Голж болохгүй жаргалыг тэнцүү хувааж дэлгэрлээ. Хань минь чи яасан их дүршиг вэ? Өвгдөөс өвлсөн голомтон өнөр болгож өсөглөө. Өн мөнхийг хайж үдшээр хамт залбирлаа. Үе үе санах гэж нэгэн зүрхэн дуусчихлаа. Үрд хамт дан орших гэж нэгдмэд сүнстэй болжглоо. Хань минь чи яасан их дүршиг, яасан их хайр вэ? Хязгааргүй дэндүү ихээр хайртай чи миний амьдралын бахархал. Хайртай өрийнхэн дээдийн дээд тэргүүндээ тэнгэрлэг шүү тань шүү. Хайртай шүү гэр бүл нь. Зэргэн анхлах нутагта зэрэглээ зүсээр очимоороо заяа нийлсэн чамайгаа завсруу би хайрламаараа арган хүлгийг хатраанда ардын дулмаараа ариунхи хайранда амрах чамайгаа хайрламаараа арган хүлгийг хатраанда ардын дулмаараа ариунхи хайранда амрах чамайгаа хайрламаараа ариунхи хайранда амрах чамайгаа хайрламаараа. Сайн ертөнцийн дэлгэр дэгш тансаг сайхан бүхнийг танд болон таны амьдрал гэр бүл хайртай бүхэн дөрөн хүсье. Сайн сайхан бүхнээр дандаа цалгиж халгиж яваарай. Баяртай. За баярлалаа. За, сэтгэлийн сайхан бэлгийг эрхэмлэн зориулсан гэргий болон өрдөн гэгэн данзаг өрчлөнгийн эрхэм данзаг жаргал бүхнийг хүсье.